За, тэгэхээр манайхан драманууд дээр маш их гардаг Солонгосын хамгийн шилдэг их дээд сургуульд ямар ч үн төлбөргүйгээр суралцах боломж байна. Би та бүхэндээ өнөөдөр Солонгосын Харвард гэж нэрлэгддэг судалгааны хамгийн том их сургууль болох Сөүлийн их сургуулийн тухай яриад өгье. Сөүлийн их сургууль нь 1946 онд байгуулагдсан шинжлэх ухаан, анагаах, инженерчлэл болон бизнесийн чиглэлээр хамгийн алдартай бөгөөд Солонгосын топ 100 компани захирлуудын 25% нь, шүүгчдийнх нь 72%, засгийн газрын гишүүдийнх нь 60% нь Сөүлийн их сургуулийг төгссөн байдаг. Төгсөгчид дунд бидний сайн мэдэх Samsung-ийн одоогийн ерөнхийлөгч И Жэ-юм, NUP-ийн ерөнхий наримчийн дарга асан Бан Ги Мун, үзэсгэлэн төгөлдөр жүжигчин Ким Тэ зэрэг маш олон алдартнууд байдаг. Сөүлийн их сургууль нь Солонгостой нэгт, Азид 18-д, дэлхийд 38 дугаар байранд ордог ийм шилдэг их дээд сургууль байх нэ. Тэгэхээр зөв мэдээлэлтэй болоод эртнээс бэлдэж эхэлбэл жилд 6 сая воны төлбөртэй энэхүү шилдэг их дээд сургууль нэг ч төгрөг төлөхгүйгээр суралцах боломж биднэрт байгаа. Ингээд Солонгос сурах болон Солонгосын их дээд сургуулиудтай холбоотой хэрэгтэй мэдээллүүдийг авмаар байвал яг одоо page хуудсыг дагаарай. Ямар сургуулийн тухай мэдмээр байгаагаа доор comment хэсэгт бичээрэй.